За сайн байцгаана уу? Кино задлан блогийн 4 дахь дугаар эхэлж байна. Эхний дугаараараа Inception киног оруулсан байгаа. 2 дахь дугаараараа Hobbit киног оруулсан байгаа. Харин 3 дахь дугаараараа Game of Thrones киног оруулсан байгаа. За ингээд 4 За кино эхлэхийн өмнө та бүхэн энэ хажууд ийм лист гарч байгааг харж байгаа. Энд нэг 30-аад киноны лист байгаа. Эдгээр кинонуудыг кино задлан блогоор оруулахар төлөвлөсөн байна. 7-д нь 5-д нь 6-д нь гэж дугаарлсан юм бол одоогор байхгүй байгаа. Айл комментээр хамгийн их санал авч орж ирсэн киногоо айлгах түрүүнд нь оруулаад явна. За ингээд кино руу оръё. Matrix кино бол Пош гаралтай Wachowski ах トゥ с гэж хоёр зохиолын хүчээр найруулсан байгаа. 2 насны зөрүүтэй нэг ах トゥ хоёр байгаа. Сүүлд дүүн хөөсөөс өлөвлөсөн байгаа. Да тийм жоохон хүүхдүүд ямар гоё кино юу бүр ингээд бүр шоконд ороод үзчихсэн энэ хөдөлгөөн киноны зургийг алт бүр тухайн үед юм бум хийсэн блокбастер кино байсан. Яг одоо ингээ харахад бол зашаас авч ундаг уналт бол бүр дэлхийн дахин алдартай болсон маш их тэрнийг дөөрэж хошин шог реклам тийм дөөрөөсөн зураг авалтыг кино дараа нь гарч эхэлжсэн. Нео буюу гол дүрийн жижигчин Keanu Reeves бол Matrix киногаар ингэж олон танигч алдартай болсон ба. Одоо Keanu Reeves-ийн хамгийн сүүлийн уран бүтээлг бол та бүхэн мэдж байгаа. John Wick гэдэг кино гарч одоо 3 дугаар ингээ нээлттэй удахгүй гарах гэж байгаа. Эхний 90 оны киноны зураг авалтыг бол Австрали очиж зураг авалт нэгдсэн байгаа. Яг Австрали очиж зураг авалт хийсэн бэх юм. Төсөө юм гэхэд төсөө ер нь анхандаа эхний хэдрэх баг төсөвтэй байсан. Тэг үүнийг юм гэх гээд Австрали очижсэн байгаа. Яг нь татврын байдлаас мужийн татвар гэдэг Австрали дараа баглаа л да. За энэ ах トゥ Wachowski гарч байна. Ерөнхийдөө таагүй харж байгаа нэг тийм фанк, хиппи стилтэй. Энэ хоёр л цохиолоо найруулсан бүх юм хамтдаа идэг зураг авалтаа бүгдийг төлөвлөсөн байгаа. За та бүхэн storyboard болон киноны хэсгээс харж байна. Storyboard-ыг сайн зурж төлөвлөлөө гэхэд кино бол маш сайн болдог. За Matrix кино маань ерөнхий агуулга маань л нэм хакерын тухай кино байгаа. За та бүхэн тулаантай хэсгийн сургалтыг харж байна. Хонконгоос ийм тулааны мастер авчиж бэлтгэсэн байгаа. За тэгээд хүн болгон дээр нэг тулааны мастер байсан. Хамсалын бүгд ихэнх нь англиар ярьдаг. Тэгээд орчуулагч бас нэмэгдсэн байгаа. Бас л орчуулагчдын зардал гэдэг кинонд хөөрхөн зардал нэмж байгаа юм шүү. За киноныхын хэсгээс та бүхэн харж байна. За яг зураг авалтан дээр бол энэ цаанаас нь метро ирээгүй зүгээр ногоон бон дээр цоолоод авцсан байгаа. Метрог нь бол ингээд залгаа тавьсан байгаа ногоон бонныхоо оронд. За энэ хонхоогоос ирсэн тулааны мастер нэ. Бүх нэг тулааны хөдөлгөөнүүдийг зааж гисэн. Ягаад гэвэл нэг зүгээр жирийн зодтолж байгаа шиг юм компу маркер зодтолж болохоор юм хөдөлгөөнүүд нь байх хэрэгтэй гэдэг. Ерөөдөө зураг авалт эхлэхээс 20 жилийн өмнө Калифорнид эдгээр ингээд дасгал сургалтаа хийж гисэн байгаа. Хүн болго өөр өөрсдийн багштайгаар тулаана эхэлсэн байгаа. За та хүн харж байна. 1997 онд 99 онд кино нээлттэйг бол 97 онд тулааны бэлтгэлүүд явагдсан байгаа. За тэгээд 3 сар өдрө болгоны бэлтгэл хийсэн гэж байгаа жүжигчд нь. За найрлагч нь бас юм татцсан л зогсож байна. За тулааны багшны харгаал сууж байна. Тэгээд кинонд гарах энэ хөдөлгөөнүүдийг бүгдийг нэг нэгэнгүү тогтоож чийдэлж байгаа гэсэн үг. За энэ хан дээр явдаг хэсгийг та хүн харж байна. За бэлтгэл ажлыг өгж байна. За ингээд эцсийн дүрсийг харъя. За киноны зэвсэг хариуцсан мастер гоо эднэрт бүгдийн энэ буу ухсартайг хэрхэн буутай ажиллах уу те бүгдийг бас заасан гэж байгаа. За та бүхэн Matrix киноны visual effects supervisor Johnny гэдэг нөхрийг харж байна. За энэ нөхөр бол энэ яг энэ эргэлттэйг ингэж тойруулж авах бүх аргыг хийгдсэн байна. За та бүхэн анзаарвал энэ тойруулаад 120 ийм дижитал камер байгаа. DSLR. За ингээд яг нэгэн зэрэг энэ камер зураг авна гэсэн үг. Бичлэг биш. Энэ 120 камерын эхлэлт нь нэг видео камер, төсвөлт нэг видео камер байна. Яг ингээд унж байгаа энэ хэсгийг энэ алдартай Matrix уналтыг эхлээд энэ тест хийсэн байгаа. Яаж авч ийн гэж 120 камераа өрж тавиад. За тэгээд яг ингээд унахт нь энэ 120 камерыг бүгдийг нэг програмд холбогдсон байгаа нэг утсаар яг нэгэн зэрэг зураг авна гэсэн үг. Яг байгаа барьчлаар ингээд үргэлжлүүлээд уншчихаар ингээд яг хөдөлгөөнтэй Matrix уналт ингээд ийм байдлаар харагдаж байгаа гэсэн үг. Та энэ яг хийсэн арга нь л та юм зураг. Одоо энийг сүүлд сайжруулад янз янзын аргаар л хийдэг болцсон. За тэг үлдсэн энэ ногоон понтой хэсгийг цоолоод оронд нь нэг объектор метроны буудлын хэсгийг оруулж байгаа гэсэн үг. За түрүүний Matrix уналт уу тэр англи хэллэг нь бол bullet time гэж байна. За баг гэртээ ч ингээд дөөрийгөө хийж болохоор байгаа. Хэрвээ ийм олон DSLR камер гэдэг бол дижитал камеруудыг холбодог програм хангамж нь онлайн интернет зүгээр үнэгүй бэж гэдэг. Энийг татаж аваад энэ камеруудаа хооронд зүгээр USB кабелээр холбоол. За зүгээр жишээ 10 камераар ингэж холбоол өөрөө ингэж агардаг өсвөр зургийг аваад ингэ тойруулан уншилчих юм бол энэ хөдөлгөөнүүдийг бол гэрийн нөхцөлд хийх боломжтой байдаг. Та бүхэн интернетээс bullet time гэж хайх юм бол YouTube дээр энэ талаар маш олон тийм хичээл болон хийх аргууд зөндөө байгаа. Matrix кинонд энэ аргыг ашигласнаас хойш дэлхийн техникийн арга ингэж дэлгэрсэн байгаа.
За нисдэг тэрэгнээс байшин руу бууддаг хэсгийг харж байна. За энэ бол буудж байгаа жинхэнэ сумаар биш зүгээр буудахтаа ингэж нэг солиуч ингэж утаа гал гаргадаг тийм Холливуд дүрмээр ашигладаг кинонд. За энэ үсэрч байгаа хэсгийг хийж байна. Студ дотор аваад гадаа нэг аваад 2 3 тусад нь залгаж аваад энийг нийлүүлдэг байгаа. Яг та хүн дээрээс унж байгаа хэсгийг харж байна. Каранаар унгаж байгаа. За Matrix-ийн 2003 онд гарсан 2 дугаар ангийнх нь зургийн авалтыг харж байна. За энд болохоор ингээд Японы зургийн авалтыг хийсэн байгаа. Ийм хоосон зам байдаг. Ийм зам дээр 300 гаруй машинуудыг авчираад яг ингээд жинхэнэ трафик явж байгаа, замын урсгал явж байгаа юм шиг хийсэн байгаа. За энэ storyboard хэсгээс та хүн харж байна. Ийм хаалт хийсэн байгаа. Замныхаа хажуугаар яг хурдны зам болохын тулд ийм модон панел пүрүүс ухсраад ийм хаалтууд хийсэн байгаа. За тэгжээж та хүн тэр хэсгийг харж байна. За мотоциклтэй үсэрч байгаа хэсгийг ингэж каранаар дээрээс нь ингэж буулгаж авсан байгаа нэ. Ийм төмөр тулгуур хийж байгаа машин дотороо кабин дотор нь явсан жолооч гимтгэн тул зориуд ийм бүгдэнд нь ийм төмөр тулгуур хийсэн байгаа. За мотоциклтэй явж байгаа дүрсийг та хүн харж байна. Мотоциклын урд нь дахиад нэг мотоциклаар ингэ камер зүүцсэн гэж. За та хүн анзаарвал энэ ингэ хоосон мотоциклтаа ингэ мөрөлдсөж тавих гэдэг та хүн анзаарж байгаа. Дараа нь тэр мөрөлдсөн зайд нь 3D-гээр машин оруулаад тавьчихж байгаа гэсэн үг. Том трак, ачааны машинуудыг. Бодитоор бол ийм лаг сүлчгэд бас хэцүүлдэ маш ур чадвар шаардна. Тийм учраас үлдсэнийг ингээ компьютер графикаар хийчихэж байгаа гэсэн үг. За та бүхэнд яг тэр хэсгийг харж байна. За ингээд жолоодлогын хэсгийг харж байна. Тренигийн гол дүрийн эмхтэн жолоож байгааг та бүхэн харж. Та бүхэн анзааруул арын судал дээр нь дахиад нэг жолооч байгаа. Яг жинхэнэ машин жолоож байгаа. За харж байгаа. Уртлын жүжигчин маань л өрүүлээ хийм мошигж байгаа гэсэн. Арын жолооч үл яг жинхэнэ жолоодлогыг хийж байгаа гэсэн. Хойд суудлынхын ар дахиад нэмэлт дөрүүл гаргаад өгсөн. Машин дээр хамар дээр өсрөө том ачааны машин дээр хурдны зам дээр явж явах үед зодтолдог хэсгийг та бүхэн харж байна. Цэнхэр фон дээр цоолж аваа байсан байна. Студ дотор бол ерөнхийдөө ногоон фон ашигладаг. Гадаа ийм байгалийн гэрэл ашиглаж байгаа зураг авалт дээр цэнхэр өнгийн фон ашигладаг байгаа. За тэр хэсгийг та бүхэн харж байна. За эднэрийг бүгдийг яг орчинтойгоо холио эвлүүлж байна даа. Яг ингээд хурдны зам дээр явж байгаа юм шиг болохын тулд маш их тооны сенсээр ингэж саль хүлээлгэж гаргаж байгаа гэсэн үг. За энд ингэж үсэрч байгаа энийг ингээд үрстэйгээ залгасч байгаа. Энэ концепт артыг та бүхэн харж байна. Хэрхэн үсэрч байгааг. Тэгэхээр энэ концепт арт хийдэг нь яг яаж кино зургийн авалтыг хийдэг төлөвлөж байгаа гэсэн. Кинонд бол ачааны машин маш хурдтай явж байгаа. Гэхдээ энэ дээр бол зүгээр зогсцсон студ байгаа. Үлдсийн ингээд салхиар сенсээр хүлээлгээд машин дээр явж байгаа юм шиг болгосон байна. За 3 дугаар анги дээр хамгийн том хэсэг бол нөгөө нэг Agent Smith гэдэг Dyson-ийн нөхөр байгаа. Тэрнтэй Neo зодтолдог байгаа. Ойрын хэсгийг бол жүжигчд өөрсдөө тоглож авчаад нөгөө нэг агаар дээр тулаантай хэсгүүдийг болохоор 3D дээр жүжигчдийн нүрийг ингэж эвлүүлж хийсэн байгаа. Тэгэхин тул хүмүүс ихээ яг яриа хэлж байгаа нүрийн хувирлыг юм нүрэн дээр нь цэгэн трак тавьж агаад цэгээр ингэж тавьж агаад тэрийгэ хөдөлгөөний компьютероор бичиж авсан гэсэн үг. Тэгээ энэ нүрийн булчингийн хөдөлгөөнийг ингэж бичиж авсныхаа дараагаар энийг 3D тэгээ залгачдаг гэсэн үг. 3D-гээр энэ булчингийн хөдөлгөөний хүний нүрийн булчингийн хөдөлгөөнийг гаргахад хэцүү байдаг. Бодж үжингээс зөрөх гээд байдаг учраас ингэж тусад нь бичиж авч байгаа гэсэн үг. За тэгээ хэрхэн 3D дээр залгасныг та бүхэн одоо харж байна. Agent Smith-ийн олон хувилгацсан хувилбартай Neo зодтолдог хэсгийг харж байна. За бороонд энэ 3 дугаар анги энэ ингээд хувцсын туршиж байгааг та бүхэн харж байгаа. Яг бол ингээд цохилт үүсгэд хувцснаас нь хүчтэй ус цацарч байхын тулд хувцсны материалыг тийм ус нэг шингээдгүй материалаар хийсэн ба. За удаашруулсан зогсож байгаа тэр деталь хэсгүүдийг яаж авч байгааг та бүхэн харж байна. Неогийн зогсож байгаа хэсэг storyboard дээр ингэж гарсан байгаа. Зургийн автаар яаж гаргахын тулд энэ эхлээд камер ингэж гарны дагуу явж байгааг тусад нь аваад дараа нь цогж байгаа хэсгийг хийсэн байгаа. Гэт маш хүчтэйгээр зогсож байгаад усан тусал үсэрч байгааг яаж хийснийг та бүхэндээс харж байна. Эхлээд ийм цэнхэр фон дээр удаашруулсан маркер ингэж аваад дараа нь visual effect-ээр борооны туслыг нэмээд хийчихэж байгаа. За 3 дугаар ангийн робот шавьчнууд гарч ирдэг хэсгийг та бүхэн харж байна. За энийг хүн болгоныг деталь ойр хэсгүүдийг бол ингээд тус нэг ер нь бичээд авчдаг байгаа. Бүүн олон хэсгүүдийг бол компьютер график болон бус зүйлээр орлуулж идэг. За яг киноныхны хэсгээс харж байна та бүхэн. Зарим нь унж байгаа дэлбэрч байгаа объект цамхаг энтрийн хэсгийг бол бодитоор ингэж макетлж хийгээд түүнийг ногоон фон дээр дэлбэлж юм уу унгаж аваад кино зургийн алтаа нийлээл залгачдаг гэж байгаа. Ерөнхийдөө бол яг Photoshop дээр зураг хийж байгаадаа л адилхан гэж ойлгочих болно. Видеогоор бол за тэр ногоон фон дээр цоос хэсэг чихэн киноноосыг та бүхэн харж байна. Green screen гэж кино урлагийн ертөнцид гин ногоон фон гэсэн зүйл асар их зүйлийг амжуулж байна да. Хөлөнгө хаалгыг эвдэж орж иж байгаа хэсгийг та бүхэн харж байна. Энэ яаж хийсэн бэ гэхээр ийм галтрах шиг жижигхэн рейс төмөр зам хийгээд тэндээгүүрээ хөлгийн загварчлалаа модулээр хийснээгээ татаж явуулаад тэгээ хаалгадад оруулаад ирчихэж байгаа гэсэн. Өндөө бол ийм агаарт нисэж байгаа хөлөг байгаа доогуур нь ийм зам байх хэсгүү.
Тэгээ тэрийн дараа нь арилгачихж байгаа гэсэн. Рофтын шавжууд дайралтай их гэдэг ийм өрмөр хан цоолж ирж байгаа гэсэн. Эднийг бол дандаа ингээд жижиг макетер дөөрийгад хийцэн байгаа. За тэгээ тэрийг зураг авалт 3D-тэйг холиод хийчихэж байгаа. Ерөөд бүгд нь 3D-гээр хийгвэл бас амжихгүй л дээ маш их цаг хугацаа орно. Макетер ингэж хийгээд 3D-тэй залгуул илүү үнэмшилтэй харагддаг. Бүгд нь 3D хичвэл мэддэгдээд байдаг. Макет болон 3D-г хольж хийх юм бол мэддэгддэг маш үнэмшилтэй болдог. Та бүхэн макетер ингэж хольж хийсэн эсүүдийг харж байна. Ногоон бондор аваад үлцийн орчнуудын залгачиж байгаа гэсэн үг. За энэ Agent Smith-ийн олон хувилбар 150 Agent Smith-ийн хуулбарууд Ньютон зодтолдог хэсэг гарч байна. За энэ бол Agent Smith-ийг 150 ширхгээр копидж хийсэн байгаа. За Agent Smith-тер тоглодог жүжигчин та бүхэн санаж байгаа бүгжний эзэн дээр гардаг Hugo гэж жүжигчин байгаа. Agent Smith ингэж өөрийг нь хувилж байна. Тэгэхэд бол ийм 3 өөр царай гарах хэрэгтэй. Happy, баярлсан, ууртай төв царайс ийм 3 өөр төрхийг гаргах хэрэгтэй. Тийм учраас өөрт нь ийм 3 өөр төрх гаргаараа гэж гэрэл зургийг харуулж байна. За ингээд Agent Smith жүжигчин хөөгөөг ингээд силикон материалаар бүрж जैन нүрнийх нь хэвийг авахын тулд энэ бол маш олон цагийн ажил байгаа. Жүжигчин гэдэг хүн чинь тэгээ юу эсийг хийх вүтэй? Canon зургийн алтан доо хийх ёстой л юм даа. Хэдэн цагийн дараа хацсныхын дараа энийг силикон материал маш эвтэйхэн салгаж авна. Энэ одоо нэг удаа ингээ орчоогүй 3 4 удаа ингээ юм силикон материалаар өөрийгөө ингээ бүрүүлсэн байгаа хөдөлгөөнгөө суужиж нэг ингээд багныхын дүрсийг ингээ авчих юм бол энийг ингээ ховлоод хийчихэж байгаа. За та ахаа харж байна. Энэ модель дээр өгсөн. Энэ толгой нь хүзүүн яаж иргэдэг нэхэр арталт нь нуруунд нь ингээд маньюл шиг иргэдэг юм карант шиг юм хийцэн байгаа. Тэрнгээр нь ингээд өдөртөө толгойг нь хөдөлгөд байгаа. За энэ манекенууд харагдаж байна. 150 ширхэг манекен байгаа. За нөгөө нэг хэв авсан силикон дээр нүүрний арьсыг будалт хийж байна. За үүний араас үс залгана. Үсийг бол 2-7 хоног залгасан гэж байгаа хүн болгон дээр маш их ажиллагаатай. 150 моделоос гадна 9 ширхэг бодит хүн энд тоглосон байгаа. Нийтээрээ 150 хүний масс зураг аваад харин тэр нь хөдөлж ууруулж яриаж байгаа нүүрний хөдөлгөн гаргаж байгаа тэр хэсэг тэр нь 9 хүний нэг дур бөөгнүүлж аваад тэр хэсгийг деталь маркер ойроос авчиж байгаа гэсэн. За энэ та хүн арталт нь толгой хөдөлгөдөг нурууны бариулыг харж байна. Энэ 9 хүн бол төлөөлж үндсэн хөдөлгөөн нүүрний хувилыг хийн. Тэгээд ерөнхий офши өргөн зураг авалтан дээр 150 модель мэн харагдана гэсэн. Бороотой хэсгийн зураг авалтыг харж байна. Дээрээс нь бодитоор бороо оруулсан байгаа. Ойроос татж байгаа тэр хэсэг бол бороогоо авч байгаа. Жинхэнэ офши мастерсыг бол бороо оруулчихж байгаа. Өшөглүүлээд хан нэвтэлж гарч байгаас ингээд наатлаас нь уяагаар татаад хийчихэж байгаа. Энд бол орлон тоглогч тоглож байгаа. За энэ саяын үсрээд буудаг эргэлттэй хэсгийг хийхэд бол ингээд биет нь бүслгүүр нэм иргэдэг уяа хатын цагирх хийсэн байгаа. Тэнгэр дээр зодолж байгаа сүудийг харж байна. Ийм риг буюу ийм төхөөрөмж зохион бүтээсэн байгаа. За энэнгээр энэ бүслгээр хийсэн цагирх нь биеийг маш их нааш чөлөөтэй хөдөлгөөд туслана. За тэгээд зодолж байгаа сүд ингэж аваад дараа нь эдний бүгдийн сайхан цэвэрлээд авч байгаа гэсэн. За та бүхэн бэлтгэлийн хэсгээс харж байна. Гэхдээ энэ бол маш хүнд байдаг гэсэн. Орлон тоглогч төр жүжигч төр маш их нурууны ачаал өгдөг гэсэн. Нуруу маш их ачаал авдаг гэсэн. За үүнийг хүний нугас нуур гэмтэж гэнт бол энэ олсоор татж байгаа хүмүүс ч гэсэн маш анхаарал болгоомжтой ажиллах хэрэгтэй. Тэгээ аюулгүй ажиллагааны зааварчилгаа гэж зургийн авалтын үнд сануулга баримталж хийжээсэн гэж хэлсэн. За энэ орлон тоглогчдыг та бүхэн харж байна. Нэг удаагийн эргэлт ирэхтэл энэ амар их ядардаг гэж байгаа. Тэгэхээр одоо зургийн авалталд нэг удаа дуусахгүй 2 3 удаа явагддаг байгаа. За Canon-ы алдаатай хэсгүүдийг харуулнаа. Дээрээс авж байгаа дүрсний эхний кадр дээр энэ зам бол хоосон байдаг. Энэ хэсгийг та бүхэн харж байгаа. За тэгсэн чинь алдарт Noiko утсан байна. Noiko утсан. Дараагийн хэсэг дээр нь энэ зам дээр баахан ингээд хүн амтан зөндөө юм солигдоод ирсэн байгаа. За ингээ Agent Smith Nyoгийн портфолийг эргүүлж байна. Ингээ эргүүлж яхад энтлийн утас нь ингээ хоос ихний утас эргүүлж байгаа та харж байгаа. Тэгсэн дараагийн кадр дээр зөндөө утас эргүүлсэн талдаа орсон мөр харж байгаа. Энэ бол бас жижиг алдаа. Халзан талууд Morpheus Newton ингээ анх удаа уулзж байгаа хэсгийг та харж байна. Гараа ардаа үүрцэн байгаа. Ихний кадр дээр дараагийн кадр дээр гэсэн чинь гараа ингээ буулгацсан зүгээр хажуудаа барьцсан. Энэ бол яг олон тагын тарч авсны л алдаа. За энэ бол Matrix киноны хамгийн алдартай алдаа. Бүх ер нь олон жил ярьсан да. Энэ хаалганы бариул дээр зураглагчийн камер нь өөрөө орчихсон юм шин гэж аюу шүүмжлэлт агуулсан хамгийн том алдаа нь Matrix киноны. За энэ ингээд Morpheus-ыг Agent Smith зохих гэж чад хан зөгчдөг. За хан цөмөрчөж байгаа ихний кадр дээр. За тэгсэн чинь дараагийн кадр дээр нөгөө ханаа бүтэн болцсон байна. Энэ бас яг өмнө хойно зураг автаа хольж авсны л гайлтаа. Нёро ингээд нэгэн эйжент бууддаг байгаа. Буудахтаа буудгангууд нь манай алдарт матрикс уналтаа хийхээс өмнө гартаа өрсөн бууга газар унгаддаг байгаа. За алдарт матрикс уналт болоход газар дээр нь буу ерөөсө харагдахгүй гоц. За тэгээ унаад
дууссан дараагийн кадр дээр гэсэн нөгөө буун харагдаж байгаа. Яг энэ нөгөө байшингийн дээвэр дээр яг энэ унж байгаа хэсгийг нэг аваад студ дотор нөгөө уналтыг тусад нь авцсан учраас ингээд буун байхгүй болсон мартцсан л байгаа юм л да бас. Голдрын жүжигчийн эмэгтэй Трини буу тулгаж байгаа хэсэг харагдаж байна. Шанаан дээр нь буу тулгаж байгаа. Эхний кадр дээр за дараагийн кадр дээр харъя. Тэгсэн чинь яг өөдөс духан дээр нь тулгацсан. Энэ бас ингээд өөрчлөгдсөн байгаа. Бас нэг жижиг алдаа гамаа. Модлог эхлэхийн өмнө та бүхэнд 30 гаруй киноны лист харуулж ирсэн. За дахин энэ листийг дахин нэг харуулъя. За эдгээр кинонуудыг 15-т нь 13-т нь гэдэг юм уу ямар нэгэн байдлаар эрен биш дугаарлаагүй байгаа. Зүгээр комментэр та бүхэн би энэ киног оруулмаар байна гэсэн саналын чинь дагуу тэр кинон дээр аль болох олон комментэр санал ирснийг нь урагшлуулаад төрүүлж оруулна гэсэн үг. За ингэ таалагдсан бол та бүхэн subscribe дараарай. Киноцлон блогийн дөрөв дугаар инх өндөрлж байна. Баяртай.